одоо аврал одоо болно. Тэгээ сүултээ одоо арай хэтэрлээ л дээ. Хуулийн байгууллагын шийдвэрс одоо бойлмын юм шүү дээ. Чи арай гинтлээ. Тэрэн шиг өөр шиг матач үгүй биш. Би одоо бовршаа минь нэг болч болгоч. Сэмэнтэ. Тэнийс цаг үе асуудал нэг зүйл тодруулах юм. За Баяулгийн аймгийн нэр бүхий 14 албан тушаалтан газар усны нэр сойсон гэдэг асуудлаар хууль шүүхийн байгууллага дээр шалгагдж байгаа. За өнөөдөр бас нэг хурлын болж байгаа юм шиг байна. Энэ дээр одоо ус төрийнхөө өрсөлдөгчийг сонгуульд нэр төвшүүлэхгүй тулд таныг шүүхэд өгөө шалгуулж байгаа гэдэг мэдээлэл байгаа. Энэ одоо хэр бодтой үнэн юм? Одоо ямар төвхтэй? Би энэ асуудлаар одоо хэдэд удаа мэдгэцсэн шүү дээ. Энд гэхдээ сүулдэ одоо арай хэтэрлээ л дээ. За газар усны нэр сольсон барьсан гэсэн зүйл бол байхгүй, би тайлбар хийжээсэн. Шинээр засаг захиргааны нэгж байгуулад нэр өгөөчэйгээд иргэдийн нийтийн уралд санал өгсөн юм байна лээ. Сольсон зүйл бол байхгүй. А энэ дэр Баттөмөр гүшүүн ч гэсэн хэлсэн шүү дээ. Ер нь казахаар нэр өгсөн ч биш, ер нь яад ингэж шилбэл телевизэд ярилт өгсөн шүү дээ. Гэрний яа болдгүй ер нь бол өгөөл үз. Гэхдээ энэ дэр нэг зүйл хэлчихье. Хууль зөрчсөн юм байхгүй. Хууль зөрчсөн байхгүй. Яг хууль зөрчсөн үгүүг нь одоо энэ шүүх хуулийн байгууллагын шийдвэрс. Гэхдээ энэ дэр нэг зүйл хэлчихье одоо тантай таарлцсан дэр. Одоо нөхөр Баваржан одоо болно тий. Яг ясан дэр энэ одоо асуудлыг араасаа хүн чирээд явж байгаа хүн өөрөө Баваржан өөрөө 17-нд иргэдийн уралдаан дарга байхдаа гаргасан шийдвэрлэл юм байл шүү дээ. Одоо тэрийг ингээл устдаж намайг намах гад Абубакирийн хийж байгаа асуудлыг одоо бойлмын юм шүү дээ. Энд чинь арай дэндлээ. Би нэг зүйл хэлье. Би тэрэн шиг өөр шиг матач хүн биш. Би хүн матаж энэ цагдаа прокурор өргөдөл өчөөдгүү цагдаад матаад явдаг хүн би биш. Миний хүмүүжил шүү дээ юм биш. Тийм учраас энэ асуудлыг одоо бойлж үз. Хуулийн нэлтийн байгууллагын шийдвэр үз. Газар усны нэр сольсон энээрэгэл би нэлээд одоо зөв талаас нь тайлбарлал яриад одоо гүйлээ болсонгүй шүүхэр нь болж ин гэхдээ одоо энэ дэр үнэн мөнийг гаргаад ирнэ биз. Энийг улс төрлөө эргүүлэх одоо болоо л гэж би хэлэх гэдэг. Энэ бол өөр 17 онд гарсан шийдвэртэй холбоотой гэж тэгж штэ. А гэтэл одоо шүүхийн процесс нь ингээ саяханас эхлээ явчихж байгаа. Сонгуулийн өмнөх жил эхэлчихэж байгаа учраас ингэж хардаад байгаа шиг байна л. За за үнэхээр та биш юм бол өөр улс төр орсон. Өөр улс төр орсон. Орсон. Энэ бол одоо нэг нүгөө хэлэхэд одоо ерөнхийлөгчийн сонгуультай холбоотой ардс намын нөхдөдл Монгол Ардын намын хөшөлтөд дарга нарт ирэв үсгэл хүсэл байсан шүү дээ. Нууц биш шүү дээ. Одоо энэ ингээд шүүх цагдаа дээр сунжрал явж байгаа зүйл. А энийг над руу салхи хэргүүлээд ард түмний толгой хэргүүлээд намайг намнахын тулд Абубакир хийж байгаа юм гэдгийг одоо Баваршам энэ найз болчихвол гэж. Би өөрчлөгч нь матач юм бишээ л гэж хэллээ. За ажиллалаа.